Зя суудаг. Танаа хүүхаараа гэсэн бай. Тийм ээ болсон. Би ихний хэсгийн цэнгэлмаа эмчтэй холбогдчихсон заяа. За. Би сонирхолтой. Цэнгэлмаа эмч улсын эмнэлэгт ажилладаг хүн учраас ажлын бус өдрөөр хаяа нэг хувийн эмнэлэг дээр үзлэг хийдэг. За. Маргааш 3 гол эмнэлэг дээр өглөө 9-с гэлээ гараад цагийн санахгүй. За. Өглөө өтгөн шиг яваад очираа төлбөртэй үзлэг. За, ойлголоо. Үзлэгийн төлбөр 80 байсан байдаг. За. Чиглээ. За. Тэгээ яг ч үгүй учир байдлыг хэлсэн. За. Ингээд одоо цаг үеийн нөхцөл байдлаас ч юм уу ингээд төөрөө тойроод явчихсан юм жоохон оюун байдлыг дуулгачихсан. За. Тэгээд бүх юмны ажил өгсөн байна. За. Тэгэхээр мань нөхөр өөрөө өгчээ. Үтүнгүүтээ яах вэ гэхээр лазер эмчилгээ янз бүрийн хэрэгтэй бол энэ жоо бүгдийг яадаг гэхээр унтуулгатай хийдэг. За. Тэгэхээр мэдээж ихнээс хэсэг үлдэж үйж унтуулгатай хийж таарах. Зүүн тийш хараа. Зүүн. Энэ дотоод төрсөн яраа нүдний гэмтлийн юм асуудлыг мэддэг мэрэгжлийн хүн гэдэг нь хүүхдийн торлогын эмчил мэдэх ёстой. Тийш хараа. Хүүхдийн торлогын юмны дотоод яраа торлогын юм гэдэг юм мэддэг, үздэг, уншиж судалдаг ийм хүмүүс үзэх ёстой. За. Тэгэхээр яах вэ гэхээр одоо чинь Оросд тэр энэ торлогын эмч үзсэн байна уу бая. Тэгээ бүрийн самнаа чи энэ жилээ тэр бол насан туршийн торлогын эмч. Миний хийсэн зөндөө олон хагалгааны улсууд зориуд зарим санаадаа санаандгүй явж байгаад ирэхүүд энэ төр очиж үзүүлж ирсэн хүмүүс байдیں۔ Аа. Тэгвэл монголчууд чинь ийм сайн хийдэг болсон юм уу гэдэг ийм яриаг харж ирсэн байхгүй юу? Би энэ торлогын мэргэжил гэдэг имийг сурж ирсэн юм уу, мис заслын энэ төр сурсан гэдэг дараалалаараа би бараг ихний хүний тоонд орж явдаг байхгүй юу? Тэгээд энэ чинь ихний хүн учраас хүүхэд том хүн ялгаа байхгүй тааралцсан толгомцсон бүх юмнуудыг хэл янзлдаг, оролддог байсан гэсэн үг. За энийг зүчих. Тэгээд энэ дотор нэрийн торлогын эмгэгийн чиглэлээр анх 2011 онд Орбисын шугамаар ирсэн Пол Чан гэдэг их мундаг алдартай, дэлхийд алдартай хүүхдийн торлогын судлаач юм чи. За. Нэг альтер мисасд хийж мэдхгүй би тэрийг. Тэгвэл бол эрт илрүүлэг, онцлогоо эмчилгээ гэдэг ийм юм дээр бол тэр хүний гараар орсон маш их судалгааны бүтээлүүд үүдэг. Тэгээд олон улсын хорол болгоод Пол Чан ганцаараа санд дээр бусд нэгээ зогсчихсон хүндэлж идэг ийм Таиланд гаралтай хүн байдаг байхгүй. Тэр хүн Монголд 11 онд ирээд дотоод нэрийн нүдний эмгэг бол амар хүнд оншилж чадахгүй хугацаа яг алддаг юм байна гэдгийг мэдээд тэгээ манад анхаарал тавьж ирсэн ийм түүхтэй байдгийг. Тэр хүнийг ирж явах үед би Монголд Орбис ирж явахад би яг баг Монголын бодлыг зөрөөд энэ төрлийн сургуульд нисэж явсан ийм учиртай юм. Тэгээд би ч төгсөж ирсэн Пол эмчид төсөл хэрэгжүүлээд ихний лагсын эмчдэрийг сургах барих яг үе хүн гэдэг тал дээр ерөнхийдөө юмнууд төвчиж явсаар байгаа 16-7 оны үед танаа хүүхдийг төрж явах үед бол улсын хэмжээнд Цэнгэлмаа, Батцэг гэд хоёр эмч сураад ирчихсэн гэсэн үг. Тэр хоёрыг сурж явах хооронд болсон болоогүй би заримдаа хүүхэд үздэг, илрүүлдэг, сандарсан аав ээжүүд санхүү болон мөнгөтэй нүдэнд гадагшаад явдаг ийм байсгүй. Гэхдээ энэ бол ам гарч болдог аюу үн дэлбэр байдаг байхгүй юу? Азар танаа хүүхэд яг төр үеийн жин гайгүй байсан юм болоо да. Аварсан юм. Дотоод төрөлт гэдэг тодорхойлтыг орон болгон өөрөөр авч үздэг. Манай улс бол 32-7 хоногоос дотогшоо төрөх үеийн жин 2000 грамаас доошоо дотоод төрөлт гэдэг ангилалд аваачаад тэр нүдэ буруудах эрсдэлтэй байдаг гэж үздэг байхгүй юу? А гэтэл Америк гэж юу төрөх үеийн жин төрөх хугацааг нь 27 хоног, 24-7 хоног. Жингийн 1000 грамм гэж ярьж шүү дээ. Тэрнээс хаших нь бол асуудал байна. Дотогшоо ангилалтай гэдэг ч юм. Тэгээд энийг ерөөсө дотоод нэрийг эмчлэх, эрчим дэмжлэгээр хүчил төрөгч өгөх, барих гэдэг юм бол дэлхийд дээр маш сайн судлаад бүр стандарт тогтцсон. Дотоод төрсөн хүүхдэд эрчим дэмжлэгэнд цэвэр хүчил төрөгч үзээж өгдөг. Хүчил төрөгч агарын тодорхой концентраттай хойлмог өгдөг байхгүй юу? Одоо л манай тэр нь ихний лагсын том төрхүүдийг л баг. Аймагуудаар яаж байгаа би сайн мэдэхгүй. Тэгэхээр тань нөхрийг яасан байх вэ? Төрөнд цэвэр хүчил төрөгчөөр бөмбөгчихсөн. Юунаас болсон? Эмчнэр мэдлэггүй гэсэн. Манад бол нөгөө дотоод төрсөн хүүхэд амьдрах чадвар гэдэг имийг л одоо
survival rate гэдэг имийг л хөгжүүлэх ийм зорилго нь л явж исэн болохоос биш дутуу төрснөөсөө холбоотой янз бүрийн эмгэгүүдийг нь урьдчилан сэргийлэх гэдэг юм нь одоо л хөгжиж байгаа гэж ойлгоход ер нь бол болсон заа юу. Одоо нэгэнт 9-10 жилийн өмнө шахуу одоо болоод өнгөрсөн процессыг бодоод өөрөө эмнэлгийн байгууллага юм учраас тэрийг нэг сөхөөд хэл ам гаргаад хэрэггүй. Ер нь гэхдээ янз бүрийн төвшний янз бүрийн мэдлэг мэрэгжилтэй ухамсартай төрөл бүрийн аав ээжүүд байдгийг. Би хэнд нь ямар мэдээлэл өгөх гэдэг дээр бүр ялгартай ханддаг. Тэгээ өөрөө чи эмнэлгийн мэрэгжлийн хүн учраас би бол наман дээр байдаг имийг уншиж битий цагаар орчуул битий цагаар энэ бол оншин ов ойлгомжтой юм байна. Харин энэ гэгээтэй байгаа нэг юм. Маш бүр ерөөс ийм жоохон хэдхэн сартаа тэгэл 2 сохорч иддэг шүү дээ. Одоо манайд энэ харааны бэрхшээлтэй хүүхдийн сургуульд байгаа хүүхдүүд дотор зөндөө тийм хүүхдүүд байгаа. Анх юу нэг түүхээр нэрвэл дэлхийн 2 дугаар дайны дараа Америкт анхны дотоод төрөлтийн юмнаас холбоотой сохролын юмнууд анх бүртгэдэг. Тэгээ судалж эхэлсэн байдаг. 100 жил болоог байна гэсэн үг. Тийм ээ тий. Тэгээд энэ чинь бүр сүүлдээ 1970 76 онд гэдэг лөө 84 онд гэдэг лөө бүр анх олон улсын хэмжээнд яриадад одоо энийг яах вэ гэж дөнгөж 30 40 жилийн өмнө энийг ярьж эхэлсэн зүйл. Тэгээд төрөл бүрийн аргаар хэмжилдэг. Төрөл бүрийн хэрэгэлдэг энэ төр байж байгаа. Одоо бол зүй тогтол тодорхой болсон зүйл. Үгүй таарч байдаг. Би бүр юм тохон чиний нийтдээ нэг 10 эд хүүхдэд мессежийг хийж үзэж ийсэн. 2 хүүхдийн нүдэл гайгүй болсон. Энэ дандаа оройтож явчихдаг. Төрөөд хүүхд 7-8 баг нэг ой урт 2 нүд зад зам болоод тарж байгаа. Энэ хүүхд чинь энэ дайны мөрөө үдж байгаа нэг юм. Бурхны аавар гэдэг шиг. Оросууд бол алихтай ерөөсөө имчилгээ ийгээгүй байна. Би бол тийм багтаа. Багтаа сэрэл огтод юм ийж биш. биш үү. За. Энэ юм шүү дээ. Тийм үү? Тийм би сая тавьсан. Яаха. Хагалгааг тэгээд ихнэл хас дээр хийн гэж штэ тий. Мессежд биш. Лазерын имчилгээ. Лазер орох уу тий? Тийм. Та хийх үү? Тэнгэл маа ийнэ. За. Манай Тэнгэл маа юмчтай уулзчихсэн санагдчих ихнэл хас дээр. хэд Уулна. Өдөө 2000 Баццыг юмчтай ч уулзчихсэн уулна. Тэгээд тэр хоёр маань хоорондоо ярилцж байгаад юу хийжсэн санагдах. тэр үеч яг төгсөж ирээд удаагүй байсан бах. Эсвэл нэг нь сургалтандаа явж амжаагүй ч байсан байж магадгүй. Би бол цаг хугацааны явж тэр нэрийн сэрийг санахгүй байна. 22 оноос л хойш л байсан. Баццыг юмч тэр 22 он гэвэл тэр хоёр хуулаа сурдгаа сураад төгсөөд ирээд нилээд урьдлага хөрөнгөлөлцсөн байж байгаа юм. тий. Харин юу яаж исэн? Энэ нүдний доотлыг оюулж исэн. Баццыг юмч тэр 23 онд нөө эвэрлэгийн юу яаж ийн гээд. Таал нэг сайхан шийдвэр гаргаад өгөөч. Би бүр яах юм мэдэхгүй нилээ явсан бүр. Манай эхнэр өстөр бол энэ ер нь бол энэ тордлогын лазер имчилгээг 2 янз байдаг байхгүй юу? Шууд бас уруу шууд гэдэг ч юм уу хийдэг арганаасаа. Ийм багчин дээр эрүүгийн тавьж байгаа суулгаж байгаа нь шууд маяг арга. Толгоондоо имний үздэг шиг ийм багч хийж байгаа ийм багчанд суйрлуулсан лазер гэдэг тустай байдаг. Тэрийг LIO гэж нэрлэдэг байхгүй юу? Laser indirect optical гэж. За. Тэгээд яг сая миний гартаа байдаг шиг ийм линд барьж байгаа ханг дээр харж байгаа тиймдэг лазер имчилгээ. Тэгээд тэр LIO гэдэг багцны зүгээр түгээмэл имчилгээний арга нь болохоор лазераар төлдөг хэмжээ жижигхэн байдаг. Хэмжээг нь туршлагатай хэмжээр өөрөө линзээ холдоод ойртуулж байгаа хэмжээг нь ихсэж багсдаг. Тийм байдгийг. Тэгэхээр тэрийг их сайн туршлагатай хэмжих хийхгүй бол
дунд зэрэг хийдэг нөхдүүд бол жижигхэн бодохоор эмчилгээний үр дүн мод байдаг байхгүй юу. Тэгэнгүүт нь яг энэ хүүхдийн торлогт зориулаад large spot буюу ингээд том талбайгаар бууддаг ийм төслийн шугамаар ирсэн тийм лазертай хийх хэрэгтэй. Тэгээ хүүхдээ ондуул чинь лазертай шаардлагатай газруудаа харж байгаа хийгээл хүүхдээ нэг 15 минут 20 минутын дараа зэрэгэл тасагт нэг хонуулаад тэгээ маргааш нь гаргадаг ийм юм байхгүй юу. Тэгэхээр лазер хийх шаардлага байна уу байхгүй юу? Мэдээж хүүхдээ ихлээр унтуулсан шүү дээ. Унтуулж ийж үзүүл ирдэг юм байдаг. Тэгээ нүдчээ өөрөө бөмбөр ихтэн гадна талаас нь хонгойлгож байгаа юм дээр дурандж бүр хөвжээж юм гэлдэг байхгүй юу. Тийм учраас их нялхас руу гэдэг юм тийм. Манай хоёр ялангуяа Батцэг Цэнгэлмэн хоёр бол тэр лазер юмд одоо аюулгүй мод болчихсон. Тэгэхээр ерөөсөө тийш мэрэгжлийнх нь улсууд руу мэддэг газар руу шилжүүлэх нь. Би одоо нөгөө эхний хэсэгтээ хийсэн миний гэрээ дууссан байхгүй юу? Монголын торлог шийдвэрийн нийгэмлэг, мэрэгжлийн нийгэмлэг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хооронд тэнд хүүхдийн торлогын мэс заслыг нотогшуулна гэдэг ийм байдлаар би нэг 2 жил тэнд гэрээтэй тэнд нүдний хагалгаа шаардлагатай хүүхдүүд би эндээс очиж хийчихэд буцаад ирдэг ийм байсан. Тэгээд гэрээний маань хугацаа дууссан учраас би гэрээгүй тийш мэс заслын өрөөнөөр би хамаагүй орж чадахгүй болчихсон гэсэн. Эндээ хийж болохгүй манай тэр лайв байдаг байхгүй юу? Тэгээ нөгөө эргэлтээр буцаал нэг газар очихно гэж бодогдоод тэгж хэлсэн шүү. Өмнө уулзчихсан тэр нэрийг цаадуул чинь санахчгүй түн амьтантай уулзаж ажиллаж идэг болсон юм чинь. Тад бүр тусгайлан захиад өгөрөө. Тусгайлан захицаа. За. Тэнгэрмэн юм чинь би утасны дугаараар өгнө. Намайг бодвол утсаар ерөөсөө хүнтэй юм ярьдаг. Төрлийн хүн байгаа юм. Үгүй яг би зүгээр хаана мессежээр харилцаад байдаг юм байна. Маргааш ерөөсөө залхуургүй гүйж очиод би угаасаа загцсан байгаа гэж хэлсэн шүү дээ. Тэг. Докчон баг шат нэг эрт явах гэдэг гинэ. За. Би хоосоо хүн тантай нэг уулзаж ярих юм байна. Тэр нөгөө 5 сая хон зам болох юм байна талаад л шүү. Би энэ тэрхэн зэрэг өөрний төдөлтөй хүн суулгаж хаараа гэдэг. Тэр нь лазер хийх юм. Би бол хэнийг Цэнгэлмэг бишээ мөнх хишгийг хийж өгөөрэй гэж дээрээс бол ноцтуулсан хийгээд өгчихгүй. Өөдрөө хөнгөө хараа хүний хөдлөл аваа явдаж ганц удаа юм байна. За тэгээд бүгдээ 9 юм 10 гэхэд очиж байж За. За баярлалаа. Би тэгээд тань дээр юу ачаад алан орчоод юу яг имчилгээнд орчихвол нэг сарын дараа тэр лазер имчилгээний өнгө нь хуурдъя. За. Тэгэхээр хуурсан байдлаас нь хараад лазерны имчилгээ нь гүйцэд байна уу, дутуу байна уу баримжаа авч болно да. За. Тэгээд тань дээр хүрээ. Тийм 5 сарын зүйл юм 6 сар бичиж гаргаж юм. За. За. Лазер хүн лазер яадаг юм.